Байна уу? Байна сайн байна уу? За, хэмбэ. Баги Батнамтай ирсэн. Би бай. За нохоо сонирхдаг нөгөө баг юм уу? Чи хий. Facebook-с дугаарч авсан хөө. За. Тий. Өөртөө чинь нэг 8 ярихсан юм аа. Боломжтой нөхөө. За яри. 8 ч гэжтэй. Энэ нөгөө Дого Арино гэд үйлдвэрийн нохоо байж та эмхтэй. За тий. Тий. Энэ чинь нөгөө нэг гөлөг гарсан юм уу? Гөлөг нь байгаа юу? Гөлөг 7 үстэй. Миний чи одоо дөнгөж 6 сартай байгаа шүү дээ. 6 сартай юм уу те? Өөрөө ямар хөө сонирхоод байна? Манай нөгөө нэг хүргэн ахын төрс өдөр болох гээд нохоонд айгу сонирхолтой байхгүй юу? Тэгээд нэг анч нохоо гэд байж та одоо энэ Дого Арена гэж чиний те? За тий. Тий. Энэ нөгөө анч нохоо сонирхдаг байхгүй юу манай ах хөө. Тэгээд ер нь анч төрлийн би маань бас сайн мэддэггүй тэгээд Аргентин дог яг авъя гэх юм бол яг оруулж ирж өгч болно. Хит их үнэн хит бах уу? За ер нь 3 сая багтана да. 3 сая бол гайгүй байна өгшөө. Юу яа. Хүргэн ахууд төрс өдрөөр нь бэлэг үгийгээд энэ нөгөө ихнэр бихтэртэй яриад жоохон мөнгөтэй байхгүй ихнэр нь ажиллана. Тэгээд маань нэг 5 сая чи гол нь чамтай яриулсан заяа. Тэнгүүл өгшөө чи 5 сая гэж яриад тэгээд хоёлоо хуваач идэх үү? Тийм тэгж болох уу? Болно шүү. Яг ингээд ах чинь ингээд үнэхээр өдөр нохоо шуунд ингээд ингэх юм бол яг ахтаа чи уулзч би болж байна. Тэгээ энэ манай хүргэн ах соно заяа өгшөө. Яг ийм одоо чи уулзаад тэгээ жоохон мөнгөтэй боловч жоохон тийм ер нь жоохон тийм сонин хүмүүс үүд штэ тийм байхгүй тэгээд янз юмнуудыг хооронд нь хээлдүүлээд нохооны үрийн шингэн байдаг штэ тэрийг ингээл өөрөө тийм нэг лаборатори гэх юм уу лабораторич гэхгүй дээ нэг тийм өрөөтэй тэгэнгүүтээ ингээл муур суурандаар туршдаг хин гэдэг сүхтуулга гэдэг байхгүй юу тэгээ өөрөө ингээд янз ер нь хээлдээд ер нь эрлиж юм төрөх туртай тэгээ хүн хоёрын дондоос нэг интернетээр нь хачи юм яваад байсан штэ нохоо хүн хоёрын дундаас юм гарлаа марлаа гэд тэрийг хүртэл туршиж үзмээр байна гэдэг. Тийм тэнийг гар واخгүй юу? Тэгж болохгүй шүү дээ. Байгалийн хуулийг хинт зөрчиж болохгүй байхгүй юу? Тэгээ өгш манай нэг энэ хүргэн ахын нөгөө Төв аймгийн лүнд нэг жоохон мэдрэл мутаад нэг ихчөөдөг байхгүй юу? Нэг авгаа. Тэгсэн тэрийг одоо гэртээ ер нь байлгадаг байхгүй юу? Одоо тэр болохоор нөгөө нэг тим нэг хүн байдаг шүү дээ. Хөдөө орон нутгийн нэг тэнэгдүү тэгэл хоол амтаа өгөөл айл хунараар явчихдаг. Тим нэг ихчиг өгшөө ингээд барьцсан заяа. Тэгээд тэрийг хооллоод ер нь хамт амьдарч ийнгээд удлаа энэ хүн тусалж ийн гэсэн нэрээр ингээд бэлэг эрэхт нөгөө савруун нохооны үрийн шингийн шахаад байгаа байхгүй. Тэгээд одоо нөгөө эмэгтэй нь 2-3 сартай жирэмсэн явж гин гэд тим юм ярьсан байхгүй надаа. Энэ цалиатай юм байна та. Ингээд юмыг үрийн шингнүүдийг хооронд нь холжиж юм үүсгэх нь би шинэ сенсац дэгдэн мэгдэн гэдэг нэг юм хүн байдаг байхгүй. Гэтэ мөнгөтэй боловсрал байх хувьд байгаа. Гэтэ ийм нэг гаж үзэлтэй байхгүй. Одоо солиорцсон гэж баг хагас солиорцсон гэж хэлж болно. Гэтэ ингээл өдөр шөнөгүй тэрэн дээрээ байж идэг. Тэгээ ямар ч нөгөө яагаад гэхээр хизээч тэр боломжгүй зүйл байхгүй. Яагаад гэхээр амьд хүний өөрсдийнх нь хоромсоомын тоо өөрсдөө тохирохгүй. Хоромсоом битгээл бүр аюу ойрхон хоромсоомтой сармагчин хүн хоёр хоромсоом хоёрхноор дүрдэг байхад тэр хоёронд бас хизээч одоо үр тогтож одоо цаашаа амьдрах боломж байхгүй байхгүй. 2 сартаа болчоод ахын шин нээлт хийх гээд байна. Тэгээд нэг анч нохоо одоо өөр нэг төрлийн анч тийм зүүн нохоо хэрэгтэй байна. Үнэн нь бол хамаагүй гэсэн байхгүй. Хачаа хачим ярина. Муурын одоо шингэнийг одоо нэг дудран гээд илжигний хүүхдтэй би холиод нэг юм гаргаж байгаа ч гинөө нэг амар сонь юм яриад байгаа. Тийм байж болохгүй. Мэдрэл мутаад юм биш. Мэдрэл муутчмааргүй одоо сони. Тийм хүн юм зармааргүй нөө би тэгвэл. Тийм л дээ. За тэгвэл яах вэ? Өөртөө ямар ч нэг уулзах яах вэ? Тийм ээ. Өөрөө настаа уулзахгүй доо. Тэгээ маань өөрөө уулзъя да. За намайг бол одоо нохоо сүрэн гэдэг аахгүй юу хөшөө. Чи өгшөө ядаж барины шилэнд үрийн шингэнэ өгчөөч хөшөө. Юу гэдэг юм бэ чи? Чи хөшөө надад өгчөөч. Би ахтаа авчиад өгчээ. Чи өөрөө өгөх. Маань өгцөө. Хөшөө чи өгчөөчтэй өөрийнхөө. Нохоо тийжэдэг хүний хоромсоо мас өөрөө иж магадгүй шүү дээ хөшөө. Тэгэл манай хүргэн ах эмэгтэй нохоотой нийлүүлээл нэг чиний толгойтой нэг 4 хөлтэй юм гарна үст. Гадуур ахын зөндөө байвал үү дээ.